Баян онгорчуудаа энэ өдрийн мэнд төргий. Германгол улсын ерөнхийлөгчийн тамгын газар, Баян онгор аймгийн засаг даргын тамгын газартай хамтраад Эрүүл Монгол хүн үндэсний хөдөлгөөний одоо нээлттэй өдрөлгийг Баян онгор аймагт 2-3 өдөр ингээд зохион байгуулж байна. Тэг өнөөдөр бид өхөн Баян онгорынхон хүн амд Эрүүл Монгол үндэсний хөдөлгөөн гэж ямар хөдөлгөөн явагдаад байгаа, энэ хүрээнд ямар ажлууд хийгдгийг иргэд олон нийтийн оролцоо яга чухал юм бэ гэдэг талаар чөлөөтэй ингээ ярилцах гэж байна. Өнөөдрийн манай хилэлцүүлэгт Монгол улсын ерөнхийлөгчийн эрүүл мэнд, спорт, нийгмийн бодлого хариуцсан зөвлөх Мөнх Сайхан зөвлөх маань ирсэн байна. За мөн Баян онгор аймгийн засаг дарга Мөнх Сайхан, ерөнхийлөгчийн эдийн засгийн бодлогын зөвлөх даваа талаа зөвлөх, за ерөнхийлөгчийн спорт хариуцсан зөвлөх болд зөвлөх гэж байна. За сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвийн захирал Баярмаа. За мөн манай энэ Жаргалтай амьдрал төвийн эмч Мөсөл, нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн захирал Өнөр Сайхан, манай хоолтын чиглэлээр ажиллаж байгаа шинжилгээний технологийн сургуулийн профессор Бүрүүжүг гэдэм бүрэлдэхүүнтэй бид хөн өнөөдрийнхөө нэлтийн ярилцлагыг хийх гэж байна. Тэгээд Эрүүл Монгол үндэсний хөдөлгөөн бол нэлийн олон талыг хамарсан ийм зохи зүйл ажиллагаа байгаа. Тэгээд Монгол улсын ерөнхийлөгч тэр бүмүүд түнсний уйлсгал Эрүүл Монгол хөнгөсөн ийм гурван том санаачлалыг Монгол орнд яг эхлүүлээд байж байгаа. Тэгээд би өнөөдөр ихнийхээ асуултыг Монгол улсын ерөнхийлөгчийн зөвлөх Мөнх Сайхан доктор танаас эхлэе. Яагаад энэ Эрүүл Монгол хүн хөдөлгөө өрнөх болов, монголчуудын эрүүл мэндийн байдал өнөөдөр ямар байгаа гэдэг дээр та бас манай үзэгч Баян онгорчуудтай хандаад ярина уу? Тэгээд манай улсын хүн амын эрүүл мэндийг ерөөхд наваад үзэх юм бол одоо жил болгон энэ хүн амын дундах өвчлөл нэмэгдээд байгаа. Тийм учраас бид нар энэ бол манай үндэсний аюулгүй байдлын хэмжээнд нөлөөлөх үүд хэмжээний тоо баримтууд харагдаад байна. Тэгэхээр бидний энэ өвчлөлийг одоо хүн амын дундах өвчлөлийг бууруулах энэ бодлого нь бидний туйлын чухал болоод байна. Одоо өнөөдрийг хүртэл манай улсын анхаарал хандуулж бодлого маань үндсэн чиглэж ирсэн бодлого маань одоо яг эмнэлгийн тусламж үйлчлэгээр илүү чиглэсэн бодлого явж байна. Нийгмийн эрүүл мэндийн чиглэлгүй урдсан сэргийлэх чиглэл рүү бид нэр бас дөрвтэй зөвхөн бодлого хийж арга хэмжээ аваг учраас одоо өнөөдрийн тоонууд нь дандаа өссөн үзүүлэлт гараад байна. Өнөөдрийн энэ өссөн үзүүлэлт маань ингээд цаашдаа үргэлжлээд явах юм бол бид бүхэн энэ эмнэлгийн ачаал бол улам л нэмэгдээд ихсээд ингээд яв хандлагатай байгаа. Энийгээ дагаад энэ ард иргэдийн нуруунд ирэх эмчилүүлэх зардал, эдийн засгийн ачаал улам бүр нэмэгдэх, энэ амьдралах хөд улам бүр сөргөөр нөлөөлөх ийм хүчин зүйлүүд байгаа учраас одоо бид нэр аливаа өвчнийг өвдөхөөс нь өмнө хэрхэн яаж урдсан сэргийлэх вэ гэдэг рүү чиглэсэн бодлогыг бид нар авч хэрэгжүүлэх нь зүгөөгд ерөнхийлөгчийн одоо гол үндсэн гурван төлөв бодлогыг одоо нэгтэн эрүүл Монгол хүн гэж олж байгаа. Ер нь гурван бодлого яваад үзэх юм бол гурвлаа яг цаад үндсэн суурьтахаараа Монгол хүн рүү, Монгол хүний эрүүл мэнд рүү чиглэсэн зүйлүүд бас байгаа. Тэр бүмэд тэгэхээр одоо эрүүл орчны бүрдүүлэх чиглэлээр энэ бол төлөв чухал. За эрүүл хүн суусны уурсгал гэдэг нь эргээд өөрсдөө Монголд хүнсээр хангаад ирэхээр илүү эрүүл хүнс хэрэглэх боломж бүрдэн гэдэг. Энэ чиглэл рүү энэ үндсэн бодлогууд маань бас явж байгаа. Ингээд эрүүл Монгол хүн үндэсний хөдөлгөөн нь үндсэндээ бас яг энэ ард иргэдэд одоо яг энэ шинэ дижилтэй ямар хоол хүнс хэрэглэх ёстой вэ? Зөв зөвхөстэй хоолтой тал дээр бид нар ажиллана. За мөн эрүүл орчныг бид нар яаж бүрдүүлэх ёстой? Нийтийн биеийн давар гоёын хүмүүсийг илүү спортлог хөдөлгөөнтэй энэ хамаг үндэсний үндсэн энэ өвчнүүдийн суур болоод байгаа энэ хөдөлгөөний тогтолцоос бид нар яаж сэргийлж гарах вэ? Тэрний тул нийтийн биеийн даврыг яаж хөгжүүлэх вэ? За мөн ард иргэдийн эрүүл мэндийн боловсролыг бид нар хэрхэн яаж дэвшүүлж эрүүл мэндэд анхаардаг болох вэ гэсэн ийм үндсэн дөрвөн чиглэлийн бодлогыг арга хэмжээг бид нар цогцоор нь авч хэрэгжүүлж чиж бид нар эрүүл Монгол хүнийг бий болгох боломж бүрдэх юм а гэж ингэж авч үзэж байгаа. За энэний бол хамгийн их Монгол хүний эрүүл мэндэд нөлөөлж байгаа өнөөдөр хамгийн хүчин зүйл болж байгаа зүйл бол энэ арх согтууруулах ундааны зөксгүй хэрэглээ байна гэдэг судалгаагаар тоогоор бүгд төр гараад ирсэн. Манай улсын хувьд бол одоо дэлхийн түвшинд аваад үзэхэд энэ арх согтууруулах ундааны хэрэглээнээс үүдэлтэй нас оролтоороо бол дэлхийд одоо хоёрч явж байна.
зам арг шогтруулах ундааны хэрэглээгээр нэг хүнд ногдох спирт архины хэрэглээгээр бас нэлен дээгүүрт явагдах ийм үзүүлэлтүүд байна. Хамгийн гол нь арг шогтруулах ундааны зөвсгүй хэрэглээнээс үүдэлтэй эрүүл мэндээр хөрж байгаа за бусдад тохирол учруулж байгаа нийгмийн эдийн засгт үзүүлж байгаа сөрөг нөлөөл маш их байгаа учраас үүн дээр ерөнхийлөгч маань одоо бидний цогц арга хэмжээ авах ёстой. Үүний хамгийн гол зүйл бол улсын согтууруулах хүндэн дээр ихний хэмжээний арга хэмжээ авах ёстой гэдэг утгаараа ерөнхийлөгч зарилга ерөнхийлөгчийн зарилга гарсан байгаа. Засгийн газар чиглэлдэг өгөх тухай арга согтууруулах хүндэн хэрэглэг бууруулах энэ зарилга гарсан. Зарилга дээр маань гол тусгагдсан зүйл бол одоо энэ архны энэ өндөр градустай согтууруулах хүндэн хэрэглэг багасгах үүднээс 2 жил 2 градусаар энэ хамгийн хэрэглээд байгаа өндөр градустай архины одоо градусыг бууруулж өндөр градустай архины татврыг нэмэгдүүлэх энэ бодлого маань явж байгаа. За 2 дугаар одоо бид нэрийн залуу шинэ үеийг архи согтууруулах хүндэн хэтрүүлэн хэрэгэлдэггүй нэг үеийг гаргаж ирэхэд бол бид нэр ерөхий боловсролын сургууль ихтэй сургуулиудыг хөтөлбөрт бас энэ цогцолтуулах хандлагын хор уршигын талаар одоо яг насанд нь таарсан онцлог байдлаар суулгаж өгөх. За 3 дугаарт одоо энэ цогцолтуулах ундааны хэрэглэг бид нэр төрийн байгууллагуудад хэрхэн яаж багсах уу гэдэг талаас нь одоо ямар нэгэн төрийн байгууллагуудын тэмдэглэлт баяр ёслолын үеэр өндөр градустай согтууруулах үндэ хэрэглэхгүй байх гэх мэтчлэн маш олон төрлийн заалтууд орсон ерөнхийлөгчийн зарилга гарсан байгаа. Тэгэхээр өнөөдөр хүн Баян Онгор аймагт ажиллаад бас энэ ерөнхийлөгчийн зарилгад ямар зүйлүүд тусгацсан энийг ер нь ард дэргэдэд бас сурталчлах ойлгуулах. За дээрэс нь манай Баян Онгор аймгийнхан маань согтууруулах үндэний хэрэглэн дээр маш их одоо анхаарал хандуулж өнгөрсөн хугацаанд ажиллаад тодорхой үр дүнд хүрсэн. Энийг бид нэр төрөсхийн зүгээс ямар бодлогоор дэмжиж яаж хамтарч ажиллаж зөв жишэг аймгийг гаргаж ирж бусад аймагуудад бид нэр арга шогтруулах хүндэн хэрэглэг бууруулах за дээрэс нь эрүүл Монгол хүний хэрхэн яаж бий болох вэ гэдэг энэ аймагт яаж явах вэ суман дээр яаж явах вэ гэдэг энэ жишэг бидний бодлогыг гаргаж ирэх юм зүйтэй гэж үзээд өнөөдөр бид бүхэн Баян Онгор аймагт эрүүл Монгол хөдөлгөөнийхөө бас эхний үйл ажиллагааг эхлүүлээд аймгийнхаа удирдлагуудтай бас ингээд хамтарч ажиллаад өнөөдрийн үйл ажиллагаа маань амжилттай явагдаж байна. За баярлалаа. Тэгэхээр сайн манай иргэд сайн зүйлээс ягаад эрүүл Монгол хөтөлбөрийг хэрэгжүүлэх болсон нэлээ өргөн үрээдтэй данган цархаас гадна хүнсний хөтөлбөрийн иргэдийн зан үйл эрүүл мэндийн боловсрол гэл нэлээд том цогц хөтөлбөр гэдгийг бас харсан баг. Тэгэхээр Эрүүл Монгол үндэсний хөдөлгөөн манд бас энэ хүмүүсийн амжиргаа, эдийн засаг, одоо нийгмийн асуудлыг зохицоор мангах энэ чиглэл байгаа. Тэгэхээр манай Монгол улсын ерөнхийлөгчийн эдийн засаг хариуцсан зөвлөх даваа талаа зөвлөх маань энэ дээр та тодруулаад ямар хөө үйл ажиллагаа төлөвлөж байгаа, яаж энэ талбар руу шийдэл төрөх үү гэдэг дээр та санаа бодлоо бас манай үзэгчдэд баян өгчүүдэд хэлнэ үү. За Баян өнгөчдөд улсын өдрийн мэнд төргий. Тэгээд төрөн өсөн үг сайхан зөвлөх хэллээ. Ер нь эрүүл Монгол хүн үндэсний хөдөлгөөн яагаад эхлүүлэх болсон, ямар шилтгэн байсан гэдэг дээр нэлээд тодорхой мэдээлэл өгч боллоо. Тэр эдийн засгийн талаас нь, нийгмийн эдийн засгийн хөгжил талаас нь бид нар ингээд аваад үзэхээр улс орн маань том зорилтууд тавьж, засгийн газар маань бас тодорхой бодлого хэрэгжүүлээд явж байна. За бизнес гэдэг ер нь хувь хүний амьдрал ч гэсэн гол асуудал бол ер нь хүний хөгжлийн асуудал болж ирдэг. Тэгээд бид нар бас нэлээд олон судалгаа тооцоон дээр ингээд үзэхээр яг Монгол хүний хөгжил юун дээр очиод гацж байна, ямар хязгаарлалтууд байна гэдэг аваад үзэхээр гурван асуудал бод. Нэгдүгээр нь түрүү хэлсэн Монгол хүний өөрийнх нь эрүүл мэндийн асуудал. Одоо түрүү мөсөөнд зөвлөсөн нэлээ тайлбарлалаа. Тухайлбал зарим нэг тав аваад үзэх юм бол манайх хор тавдраа тэргүүлж хоёрч төрлөөр миний мэдж байгаа. Тухайлбал илэгний хор тавдар, ходоотой хор тавдраар Монгол улс бол улаан гэрэл гарч байгаа дэлхийд. За хоёрдугаарт энэ архлын хэрэглээ бол бусад орнтой дэлхийн дундчтай харьцуулах харьцан өндрөө. Эрүүл мэндийн бол нийгмийн зөвхөн мөнгөн үзүүлэлтээр аваад үзэхэр бас асар их хохиролттой зүйлүүд орж байна. За дараа чинь тэгвэл энэ Монгол хүн яаж эрүүл ах юм бэ гэхээр үнэхээр эрүүл аюулгүй орчинд амьдарч чадчихна уу гэдэг асуудал.
гэтэл байгаль орчны асуудлуудаа аваад үзэхээр Монгол улс бас хайрцангүй хүнд байдалд орчод. Нийт газар нутгийн 77% зүлцсэн байна. Тэрний 50 орчим хүнд хүн хэлбэрээр зүлцсэн байна. За шорон шуурганы асуудал ялангуяа таа хүмүүдэж байгаа говийн аймагуудаар говийн сумдуудаар бол үнэхээр бас хүн одоо тэнд аж төрж амьдарч бизнес хийх боломж нөхцөл бол үнэхээр бага байна. За тэгэхээр энэ зайлшгүй байгаль орчны асуудлыг анхаарах хэрэгтэй байна. Гурав дахь нэг одоо юу гэдгийг тэргүүлэх том одоо хүндрэл юу болж байгаа гэхээр энэ суур хэрэгцээ буюу хүнсний хангамж аюулгүй байдлын асуудал бол цаг хугацааны хувьд ч Монгол улсын одоо юу гэдгийг хүн амын үндэсний аюулгүй байдлын хувьд ч гэсэн тулгунтсан асуудал болж байна. Дэлхийн нийтээр мэдчихэж байгаа тав хүн хүнсний хямралтад нүүр тулж байна. Одоо геополитикийн хурцтмал байдалтай байна. Хойд өмнөд хөрш маань хүндрэлтэй нөхцөл байдалтай байна. Энэ нөхцөлд бол Монгол улс яаж хүн амынхаа хэрэгцээг ядаж суур хэрэгцээг яаж хангах вэ гэдэгт одооноос анхаарахгүй л энийг уцаагүй шаардаж байна. Тэгээ энэ гурван одоо үндсэн суур тэргүүлэх одоо асуудал нийгэм эдийн засгийн эрүүл мэндийн тал талын одоо бүгд хоорондоо холбоотой асуудлуудыг шийдэхин тулд том үндсэн бодлогын төв шин шийдэхин тулд Монгол улс ерөнхийлөгч энэ гурван хөтөлбөрийг одоо гаргаж ирсэн. Төрөө бас одоо хэлсэн хөтөлбөрүүдийг давтаад л тэрбэн мод хүнсний хангамж аюулгүй байдал за эрүүл Монгол хүн гэдэг. Тэгээд энэ гурван хөтөлбөр байна. Цогц уялдаатай, гурвалангийн зөв уялдаатай хэрэгжүүлж чадсанаар эдийн засгийн болон нийгмийн мөн эрүүл мэндийн асуудлуудыг бас тодорхой хэмжээнд шийдэж чадах юм а гэдэг. За зарим хүн бас гайхаж магадгүй. Яагаад эрүүл Монгол хүн дээр эдийн засгийн асуудал яриад байна гэхээр ер нь энэ суур одоо манай нийгэмд буюу бусад одоо ижил төвтэй орнууд ч гэсэн ажиглалтдаг нэг тулгунтсан асуудлууд бол нийгмийн асуудалд архитлалд орж ийн, ядуурлал орж ийн, ажилгүйдл орж ийн. Шалтгааныг тоочвол маш олон юм бий. Гэхдээ тулгунтсан асуудал бол зайлшгүй ажлын байр орлоготой болох асуудлыг бол зайлшгүй шийдэж энэ бол цогцоороо шийдэгдэх юм. Гэхдээ одоо эрүүл Монгол хүний хөтөлбөрийн хөдөлгөөний үр дүнд бол бид нэр ядаж эрүүл мэндийн талаас нь бид нэн соён гэгэрүүлэх за бусад зөв хоололт за зөв амьдралын хэм маяг за дээрэс нь наригдaltaй үр дүнтэй тэмцэх эдийн засгийн арга аваад үзэх юм бол татвар хөнгөлтийн ч гэдэг юм уу бусад төвшүүргийг ашиглаад яа тэмцүү гэж оролдож байгаа. Мэдээж тодорхой үр дүн одоо үзүүлэхийг оролдож байна. За архны асуудал дээр бол бид нэр олон жил ярьсан сүүлийн 20 гаруй жил ер нь Монгол улсын тулгунтсан асуудал байна. Гэхдээ бодтой үр дүн үнэхээр гарч ийнү гэхээр бас зарим хүмүүс эргэлздэг баг. Гэхдээ энэ хөдөлгөөний үр дүнд бол бид нар бас үнэхээр бодтой үр дүн гаргая гэдэг дээр бас шат шатандаа одоо ингээд ойлголцол нэгдээд одоо ингээд илүү их хүчтэй ажиллах гэж оролдож байна. Тэгэд эргээд одоо юу гэдэг юм энэ гурван хөтөлбөр энэ үндсэн асуудлаа ярих юм бол нэгдүгээр ажлын байр орлогыг бий болгох тал дээр тэр хүнсний хангамж тэрбэн мод байгаль орчны асуудлуудыг бид нэг хөтөлбөрөөр шийдэх гэж оролдож байна. Эрүүл мэндийн талаас бол энэ эрүүл Монгол хүний одоо энэ төрөний хэлсэн гол энэ чиглэлүүдээр бид нүр дүнтэй ажиллаж чадах юм бол нэг 2030 он гэхэд бид Монгол улс үнэхээр бас бод дүр дүн гаргаж чадах гэж бид нүн хэрэгтэж байна. За Баянгор аймгийн хувьд бол энэ гурван чиглэл дээр гурвалангаас нь нэгдүгээрт манлайлах боломжтой, хоёрдугаарт одоо жишиг амих болох боломжтой гэдэг утгаараа бид өнөөдөр энэ одоо өдрлөгийг зохион байгуулж байгаа. За яагаад гэдэг шалтгааныг хэлвэл нэгдүгээрт эрүүл Монгол хөтөлбөр дээр зөвхөн архины асуудлаар аваад үзвэл одоо бид нэг жаргалтай амьдрах төвгээд энэ гол одоо энэ аймгийн бас нэлээд идэвхтэй ажиллаж байгаа яг энэ одоо архины эсрэг тэмцэж байгаа энэ байгууллага төр юм газар төр нэрэд ажиллаж байна. Тэгэхээр энэ дээр бас тодорхой бусад аймагт өвлөр жишээ болох учраас бас сүүлийн жилүүдэд ажиллаж байгаа болохоор бид нэр тодорхой үр дүн арах гэж бас олдтын баталгаажуул чаашнд улам одоо бусад аймагт өвлөр жишээ болох тал дээр ажиллаж байна. Нөгөө талдаа хүнсний аюулгүй байдал гэхээр бас манай одоо энэ баруун аймагуудаар ялангуяа мах, ноолуур, за ингэний сүүн бүтээгдэхүүнээр маш их одоо асарх нөөцтэй учраас бид нар бас энэ хүнсний хангамж аюулгүй байдал дээр улс болон бусад аймагуудаа манлайлаад ажиллах боломжтой гэж одоо харж байгаа. За гурав дахь асуудал бол бас л Баянгор аймгийн хувьд бол энэ байгаль орчин, уур амьсгалын хэсэг өөрчлөлт, уур амьсгалын өөрчлөлттэй бол маш их нэрвдэж байгаа юм. За улсын дүнгээрээ би түрүү хэлсэн 77% гэж байгаа бол бараг Баянгор аймгийн 80 гаруй хувь нь ийм цөлчтөд өртсөж байгаа. Ялангуяа говийн сумууд бол эдийн тэнд амьдарч байгаа хүмүүсийн аж амьдрал, эдийн засгийн нөөц боломж бол үнэхээр хохирол амсаж байгаа. Тэгэхээр энэ Монгол улсын ерөнхийлөгчийн санаадсан тэр модны рент бол бас энэ аймаг бас үлгэр жишээ яаж цөлчлөлтөөс салдыг яаж энийг бууруулдгийг гэдгийг бол бод төр харуулах боломжтой гэж бодож байгаа. Ингээд одоо эцэст нь хэлэхэд Баянгорчууд та бүхэн бас энэ Монгол улсын ерөнхийлөгчтэй улс
энэ төрийн тэргүүнийхээ санаачилсан дээрээс нь улсын хурцгийн газраас дэмжиж ажиллаж байгаа энэ хөтөлбөрүүдийг тууштай дэмжиж бас зөв ойлголт авч өөртөө бас итгэхтэй байхыг уриалж чинь тэгээд өнөөдөр бас аймгийн өдөртлөгүүд байгаа учраас бид нар бас өнөөдрийн энэ өдөрлөг арга хэмжээ маань бас амжилттай болоод явж байгаа бас талархж байна. Хамгийн гол нь тэгээд иргэд олон нийт баян онгоцчууд та бүхэн энэ гурван одоо үндэсний хөтөлбөрийн хүрээнд гурван зүйлээр манлайлахыг уриалж чинь ногоон шилжилт, эрүүл баян онгор, за дээрэс нь хүнсний хангамж аюулгүй байдлаараа улстай тэргүүлэхийг бас уриалж байна. За эрүүл мэндийн асуудал бол дан ганц манай эрүүл мэндийн салбар ийм чимэглэлийн ажилтны одоо асуудал биш. Ялангуяа сум орон нутгад бол амиргийн удирдлагууд, засаг даргын хамгийн газар, иргэдийн хурлууд энэ чиглэл бас санаачлагтай удирдлагын багууд бол нэг цөм болгож ийм талаар ажиллаж байгаа нь энэ өнгөрсөн өдрүүдэд харагдсан. Тэгээд манай засаг дарга, мөнгө сайхан дарга та энэ хөдөлгөөнийг цааш нь хэрхэн үргэлжлүүлэх вэ? Эрүүл баян хонгор, эрүүл одоо баян хонгор маань 20 сумтай, эрүүл бүбгөр, эрүүл галуут гэж энэ хөдөлгөөн маань бүр нэгжээс эхлээд явах байх гэж бодож байгаа. Нилээ олон хөдөлгөсөн зөвлөгөө нь та тэгээ бас иргэдэд хангаж өргөнүүлэх, хөгжүүлэх, өргөжүүлэх тал дээр сэтгэлээ хэлнэ. За баярлалаа. За ерөнхийлөгч энэ санаачлалыг бол одоо манай баян хонгор аймгаар баяртайгаар хүлээж авч байгаа. Үнэхээр одоо цаг үе болсон, тулгунтсан та дээрээс нь бид бүхэн бас тодорхой хэмжээгээр бид нарт уулс орноос төлөхөд зөвх ийм одоо шаардлага цаг үеийн болох юм байсан. Тэгээд мэдээж одоо архины асуудал дээр бол одоо манай баян хонгор аймаг ямар ч байсан өөрсдийнхөө боломж болцоогоо нөөц болцоогоо ашиглаад одоо тодорхой хэмжээний одоо үр дүнд хүрэх гээд явж байгаа энэ үед бас одоо энэ эргэлгэгчийн санаачлах гэж бодлоо. Үнэхээр одоо бид нар талархалтай болж явж байгаа. Баян хонгорчууд энэ бол том боломж юм. Хоёрдугаар асуудал бол бидний бас л одоо тодорхой хэмжээгээр аймаг орон нутгад за ер нь бол ядаж хүнсээ идэж ер нь одоо өөрсдөө тарьдаг бай. За бид нар одоо нөхөр гурилан бүтээгдэхүүнээ бол бид нар чадахгүй, бид нар тийм хөрс байхгүй, бидэнд нь тархан шиг тийм сэлэн шиг сайхан нутг бидний нөхцөл байдал биш. Гэхдээ бид нар нарийн ногоогоор энэ хүлэмжийн ажихуй ядаж малынхаа тижээлийн урмыг баян онгор тарьдаг бай гэдэг. Сүүлийн 2 жил бид нар бодлоготойгоор хөтэйч хонгоо кластер хөгжүүлэе гэдэг юм бодлого яг улсын төвд төсөвт баян онгор аймаг энийг ингээд суулгаад эхэлж байгаа бас яг энэ үедтэй бас ерөнхийлөгчийн санаачлалыг ажиллаж байгаа. Үнэхээр бид нарт бас одоо үнэхээр одоо бас сайхан бас тодорхой хэмжээгээр аймаг нутаг зөв бодлоготой явсан байна. Явж байгаа юм байна гэдгийг бүр ингээд ойлголсон юм том ажил байна. Дээр нь одоо бид нар бас инглис үний үйлдвэр одоо ингээд барьцсан байна. Энэ жил одоо тоног төхөөрөмжөөр юм дахиад бид нар 30-40 пэрэн байгуулна. Бас энэ цаг үед одоо энэ хүнсний асуудал ярьж байгаа. Үнэхээр бид нарт бас одоо эрч хүчийг өгч байна. Мөн одоо энэ спортын одоо энэ биеийн одоо хөдөлгөөнөөр одоо энэ эрүүлжих энэ асуудал бол бас одоо Баян Хонгор аймгийн хувьд бол үнэхээр спортлог ард юм. Дээрээс нь бид нарын сүүлийн бас 2 жил баахан хөл хөдөлгөөнгөө хоригдсон. Яаж энэ олон нийтийн хөл хөдөлгөөнд нь хэвэн гүйцэд наваачих уу гэдэг юм яг цаг үе дээр бас энийг гаргаж ирж байгаа. Үнэхээр бид нэг одоо юу гэдэг нь маш их талархалтайгаар Баян Хонгор аймгтаа хүлээж аваад энэ Энийхэн бас Баян Хонгор аймагаас эхлүүлж байгаа энэ ихтгэл найдварыг бид нар одоо илүү одоо ашиглаж илүү ажиллах одоо бид нарт одоо үүрэг хариуцлагыг өнөгдүүлж байгаа бид нар энийхэн ухамсарлаж байна. Тэгээд мэдээж одоо сая одоо хэн даваа долоо зөвлөхийн хамгийн энэ эргэлгэгчийн одоо миний одоо олзуурхаад байгаа аймаг нут олзуурхаад байгаа нь Эрүүл Монгол хүнтэй болцоод бид нар Эрүүл Монгол хүний орлоготой болох асуудлыг холбож өгч байгаа юм бол үнэхээр одоо бас чухал. Тэгвгүй одоо орлогогүй мөнгөгүй усууд те одоо өнөөдөр яг эрүүл мэндэ хамгаалаад зөвхөн гэртээ суугаад байх уу гэхээр бас биш. Эсвэл спорт тоглоод яваад байх орлогогүй усууд те эсвэл одоо зүгээр одоо хөдөлгөөн хийгээд байх уу гэхээр заавал энэ бол одоо бас орлоготой ингээд уйлдэж явж байгаа нь бас одоо бид нарт тэгэхээр том одоо ойлголт өгч байгаа. Одоо бид нар яах вэ гэхээр одоо дараагийн нь бол бид нар одоо давхгүй нөгөө эргэлгчийн тэр мод хэлж явах заавал ургуула суулгах бол нэг хэрэг юм аа. Нөгөөдгөө арчлаад хамгаалаад одоо мод болох асуудал бол хамгийн чухал асуудал юм аа. Гэхдээ яг адилхан бид нар мэдээж одоо энэ эргэлгэж байгаа энэ гаргаж байгаа санаачлалыг ингээд эхлүүлэх нь бол нэг хэрэг. Гэхдээ цаашаа яг ажил амьдрал бүх юмнууд энийг холбож өгөх. Нөгөө халамжаас хөдөлмөрлөө шилжих бодлого, нөгөө тэр модтойгоо холбох, өөр Баян Хонгор аймаг орлогоо бас ямар боломж байгаа иргэдэд орлоготой болох юм. Энэ бүхнийгаа ингээд нэгдсэн цогц бодлого нь эцсийн үр дүнд эрүүл Монгол хүний бий болох юм а гэдэг юм дээр бол одоо бид нар цаашдаа аймгийн иргэдийн хурал
аймгийн засаг дарга бүх юм зүйлдэрээ одоо нөгөө баримтчч гэдэг нэг маш хурдан яалттай тусгаж одоо бодоо суудах бид нар тухцаа байхгүй тэртээ дэргүй цаахан бодлого чиглэлийг ерөнхийдөө чиглүүлээд өглөө одоо энийг бид нар маш хурдан хийж хэрэгжүүлэх одоо юм одоо шаардлага байгаа тэгхийн тулд одоо ойр үед бид нар засгийн газар руу мэдээж одоо таа бүх ингээд чиглэлээ ерөнхийдөө ингээд чиглэлээ өгч байгаа нөхцөл бид нар биш шууд биелэхэн тодорхой харин бид нар газар дээр нь одоо хөрсөн дээрээ хэрэгжүүлэх усуд нь бид нар учраас аль болох бид нар цаг алдахгүй энийг одоо яаралтай энэ 22 онд бичиг өрнөлтөд бүх та цаас маас одоо юу гэдэг юм аа хонж яваа таар харин 23 онд шууд ажил руу орох юм одоо ажил руу орно дээрээс нь одоо мэрэгжлийн энэ сайхан олон байгууллагууд хүрчээд бид нар чиглүүлж байгаа баярлж байгаа дэргэлгчийн 3 зүйлх дээрээс нь мэрэгжлийн одоосын мөрт нэмүүт гэдэг тийм олон байгууллагууд дээрээс нь одоо бид нар тоолд хичээлийн талаар зөвлөгөө өгөө. Юус яг мэрэгжлийн шинжлэх ухааны үднээс нь бид нарт ингээд туслаа чиглүүлж байгаа нь одоо маш чухлаа. Тэгээ одоо бид нарын одоо яг үндсэндээ ажиллах одоо үлдчихээн. Яаж одоо энэ дээр харин арт түмний одоо энэ шинэ хандуулах уу, хийх үү, яаж нэг одоо ойлголтуудыг, нийгмийн ойлголтуудыг өгөх үү гэдээ маш олон ажлууд байна. Сум сумаар нь бид нар онцлог авч үзсэн. Тэгээ дээрээс нь бол цаашдаа бид нар гүсгэж ерөөсөө нэг аймаг нэг зүйлээр барьж явъя. Тэгээ ингээс үгээр Баянгор барьж явъя. Тэ? Тэгээ арьс шиг одоо өөр аймаг барьж явъя. Ингээс бид нар одоо бодлоготойгоор босохгүй бол яг үндсэндээ бид нарын үйлдвэрлэл гэж хэлэх юм байхгүй. Үдийн хүрсэн байгаа одоо бид нар ч гэсэн бас одоо биччил байх. Тэгээ үндсэндээ бид нар үйлдвэрлэл гэж байхгүй гэж шууд ойлгож болно. Яг тэгвэл бид нарт улс руугаа ч юм уу гадагшаага экспортлох нэг ч бүтээгдэхүүн байхгүй. Үдийн хүртэл яваад байгаа. Тэгээ энийг одоо бид нар одоо маш хурдан яаралтай бид нар энэ үүргээ хэрэгжүүлээ та бүхэнийг бас одоо өнөөдрийн өдрөөс бид нар ч гэсэн бас нэлээд юм олон зүйлийг ойлгож байгаа учраас энийг харин эргээд бид нар харин тайлгандаг, тооцдог, болж байгаа болдохгүйгээ үздэг юм байхыг хүсэж байна. Тэгээд баярлалаа бид хүн болов энэ үйлчлэгчийн 3 санаачлалыг одоо баяртайгаар хүлээж аваад амжилттай хэрэгжүүлнэ гэдэгт итгэлтэй байна. Тэгээд баярлалаа. Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан Эрүүл Монгол хүн үндэсний хөтөлбөрийн 4 тулгуурт одоо үндсэн үйл ажиллагаа байгаа. За үүний нэг чухал одоо тулгуур ажил бол нийтийн биеийн тамир дасгал хөтөлбөрийн иргэдэд одоо сурчлах таниулах. За иргэдэд бол одоо энэ хөтөлбөрийн хомсдлоос гаргах сэргийлэх. За энэ өвчлөлөөс одоо өвчлөлийн сэргийлэх ийм одоо чухал ажил байгаа. За энэ ажлын хүрээнд бол бид хүн одоо хүүхэд өсвөр үеийг бие биетрийн боловсрол олгох. За хүүхэд залуучуудаасаа эхэлж одоо энэ хөдөлгөөний хомсдол энэ дасгал хөдөлгөөний ачааллыг одоо таниулах энэ чиглэлээр бол ажиллаж эхлэе гэж байна. Тодорхой хугацааны дараа бол Эрүүл Монгол хүн одоо эрүүл одоо хэрэгд бий болоход бол энэ бол бас чухал одоо ачааллыгтай болно гэж үзэж байгаа. За мөн одоо сургуулийн насан, цэцэрлэгийн насан, за өсвөр үед нь оюутан одоо үед нь одоо дасгал хөдөлгөөн нийтийн биеийн тамирыг одоо тогтмол одоо хичээлийн цагт нь одоо бас тодорхой хугацаагаар оруулах, за өсвөр үеийг одоо секс тоглоомд хамруулах гэх мэтчлэн одоо олон талт ажлыг бас бид бүхэн одоо хэрэгжүүлэхэд төлөвлөж байна. За мөн одоо биеийн тамирын зал талбайг одоо нийт иргэдэд дасгал хөдөлгөөн хийх боломжоор одоо хангаж үгүй гэсэн ийм ажлыг одоо бас төлөвлөд одоо хэрэгжүүлээд эхлэх явж байна. За ингээд Баян-Хонгор аймгийн хувьд бол нийт одоо 21 аймагаас материалын базын хувьд илүү бэхтсэн. За нийт одоо 20 гарын тэг спорт залтай. За ийм тийм учраас одоо иргэдийн дасгал хөдөлгөөнөөр эрилжүүлэх ин боломж материал базыг бүрдсэн ийм одоо аймаг байгаа. Тэгэхээр одоо бүрэн ийм боломж байна гэж үзэж байгаа. За мөн одоо бидний нэг хийх гэж байгаа бас нэг төлөвлөж байгаа ажлын нэг за эхлэн тавигдсан бас нэг ажил болвол одоо спорт одоо холбооттой бас хамтарч ажиллаж нийтийн биеийн тамир спортыг хөгжүүлэх түүгээрээ дамжуулж иргэдэд бас энэ дасгал хөдөлгөөн идэвхтэй амьдралын хэв маягт одоо суралцуулах за эрилжүүлэх ийм ажлыг зохион байгуулъя гэж байна. За Монгол улсад бол нийт
идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг 70 гаруй спортын хороод байна. За үүнээс бол хамгийн эхний одоо холбоо бол Монголын хөлбөмбөгийн холбоо бол Монгол улсын ерөнхийлөгчтэй хамтран ажиллаж байгаа. Монгол улсын ерөнхийлөгч спорт нийтийн бие тамирыг дэмжих үүднээс нийтийн хөлбөмбөгийг дэмжиж за одоо бүх сургуулиудад мөрөөдлийн гол гэсэн одоо сургуулиудын авраг шалгуулт тэмцээнийг эхлүүлж байна. За энэ нь бол бас өсвөрийн хүүхдүүдийг спортоор хичээллэх юм спортод дуртай болох ийм боломж болцог бас бүрдүүлж байгаа маа. За ер нь бол нийт одоо хүн амын дундаа өөрт тохирсон тасгал хөдөлгөөнийг тогтмол хийхийг одоо ер нь зөвлөж байгаа. Ингэснээр одоо өөрийнхөө эрүүл мэндийг халдварын бос өвчлөлөөс одоо урьдчилан сэргийлэх ийм нөхцөл бүрдэх юм аа гэдгийг одоо ард иргэдтэй бол уриалж байгаа юм аа. За хүн гэдэг энэ байгалийн амьтны одоо үндсэн өдөр тутмын амьд оршиход хэрэгтэй. Өвчин зовлонд өртөхгүй байхад төрөгдөг рүүс нэг гол хүчин зүйл бол хоол тэжээлийн асуудал байгаа. Тэгээ хоол нь бол өөрөө их энгийн. А гэтэл манай монголчууд одоо өнөөдөр хоолтыг нэг бол асар их хүнд болгож байна. Завлал одоо нэг одоо үндсэн юм тавьчаал те. Гих мэтэр ингээд хоолн дээр их янз янзын хандлагууд одоо энэ дэлхийн даяаршил ч юм уу энэ мэдээллийн 900-д их олон янзын ялгаатай зүйлүүд босноос болоод энэ хүмүүсийн хоол тэжээл өөрчлөгдсөн. За өөрчлөгдсөнтэй холбоотойгоор энэ олон халдварын бос өвчлөлүүд даймжирн гарч ирээд байгаагийн үндсэн шалтгаан бол хоол тэжээлтэй холбоотой л да. Тийм ч учраас Эрүүл Монгол энэ үндэсний хөтөлбөрийн нэг том бүрэлдэхүүн ажлыг энэ хамын хоол тэжээлийн байдлыг одоо сайжруулах. Яаж одоо эрүүл хүн одоо эрүүл мэндэ хадгалах вэ? За өвдөлт зовсон үед яаж энэ өвчнийг даймжруулахгүйгээр одоо энэ эрүүл мэндийг хамгаалах вэ гэдэг зүйл хоол тэжээлтээс шалшгүй холбоотой. Тэгэхээр бид нар юуны төвөнд энэ дээр нийтийн хүн амын эрүүл мэнд гэдэг олон зүйлүүд энэ одоо нийт хүн амын хоол тэжээлийн асуудал. За тэгээд хоол тэжээлийн асуудал чинь тэр ерөнхийдөө шин зарлаа та хүмүүсийн аюулгүй байдлын асуудалтай шууд очиж холбогдно. За тэрбум моточ очиж холбогдно. Хэрвээ тэрбум мод хөтөлбөр амжилттай хэрэгцсэн бол хоол хүнсний хувьд бол үндсэндээ бидний үндсэн тэжээл бол усны асуудал, хөрсний шим тэжээлийн асуудал, хөрсөнд ургаж байгаа бүх одоо хүнсний бүтээгдэхүүнүүдийн шим тэжээлийн асуудал гээд ингээ энэ гурван хөтөлбөр чинь хоорондоо юм маш юм уялдаатай юм гурван хөтөлбөрүүд нэг нь нэгнийгээ орлож чадсууд бөгөөд нэг нь ингээгээр оршин байх боломжгүй ийм зүйлийг л хэрэгжүүлэх гэж энд ингээ явж байна л да. За тэгээд энэ хүн амын хоол тэжээлийн дотроо юуны төрөнд бид нэр хүүхдүүдэд яаж ирээдүүл эрүүл байлах вэ гэдэг асуудал бол яаж вэ? Цэцэрлэг сургуулийн хоол тэжээлийн асуудалтай очиж бол холбогдож байгаа. Тэгэхээр өнөөдөр бид нэр хүүхдүүдэд бага наснаас нь буруу хооллоод өнөөдөр бид нэр юугаар тэжээж байгаа вэ? Өдөр болгон юу идүүлдэг вэ? Үнэхээр тэр зүйл байж гэнэ. Тэгэхээр хоол гэдэг зүйл бол зүгээр харахад бидний гурил хөвөр байна. Харахад бантан байж гэнэ. Харахад буузал байж гэнэ. Тэгсэрнээ тэрэн дотор орж байгаа хүнсний түүхийдээс хамраад нөгөө бие махбодод хэрэгтэй шимтжилийн бодисуудаа авч чадж байгаа юм уу? Тэр шимтжилийн бодисуудыг бид нэр тэтгэнх юм уу чадж байгаа юм уу гэдэг ийм хоолны шинжлэх ухааны олон асуудал руу очиж хурж байгаа. Тийм учраас бид нэр цэцэрлэг сургуулийн хоолыг яг шинжлэх ухааны үндсэлтэй байж хүүхдүүд эрүүл мэндийг дэмжих чиглэл рүү аваачихад бол онцгой анхаарах шаардлагатай. Тэгээ энэ бас өөрөө нөгөө хамгийн сүүлд батлагдаад байгаа ерлөө төсвөрлийн сургуулийн хоол үйлдвэрлэл өвчтөний тухай хэрэгжилтийн энэ шаттай бас юм ажил маанаас очиж ингэж холбогдож байгаа маа. Тэгэхээр ирээдүйд бид нэр одоо насан туршдаас эхлээд хүүхдүүдэд эрүүл чирэг өсгөё гэх юм бол хүүхдүүдийг бага наснаас нь эхлээд хоолтой. Тэгэхдээ хоолыг маш энгийн байдлаар аваачихдаг. За бидний хувьд бол олон судалгаа хэрэгжүүлж байна. Тухайлх юм бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд ч гэсэн хоолыг яг өдөрт тэнцвэртэй хоол шимтжилхүү тэр хөгжлийн биш оюуны хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн одоо тэр IQ-гийн болон бүхэл чадваруудын үзүүлэлтүүд одоо 4-өөс 10 хэдэн нэгжэр дээшилдэг гэдэг нь ялтын бүлэгтээ харьцуулж харагдаж байна. Тэр тийм хүнд одоо нөхцөл байгаа хүүхдүүдийн эрүүл мэндэд хоол тэжээл ийм чухал нөлөөлж чаддаг юм бол эрүүл хүүхдүүдийн хувьд тэр үтэл ерөөсөө хүн амын хувьд бол хоол тэжээлийн асуудал бол энэ халдварын бос өвчлөл болон хүчин дүрт хэрслийн гол зүйлүүд болох нь бол ерөөсөө одоо хүчин зүйл болох нь бол дамжиггүй байгаа даа. Тийм учраас Баянгор аймагт цэцэрлэг сургуулийн хоол үйлдвэрлэл өвчлөлийг сайжруулах за хүнсний нөөцөө яаж дотооддоо орон нутгаар байлах уу яаж хүнсний нооны хангамжийг дэмжих үгэд энэ үрэнд одоо маш олон сайхан санаачлууд яриа өөрөө ингээд явагдчихад бол их талархалтай бол байгаа да. Тэгэхээр хоол тэжээлийн асуудлыг бид нэр маш энгийнээр шинжлэх ухааны үндэстэй зөв явуулж чадах нь өөрөө хүмүүсийн эрүүл мэндийн нөгөө эрүүл Монгол хүн гэж бид нэр яриад байгаа зорилгодоо өргөд бол маш том
төлөх зүйлхүүц юм хүчин зүйл одоо мөнөөсөө мөн ухраас та бүхний холд ижил дээр их тийм одоо мэдлэг суурилсан шинжилгээ суурилсан байдлаар явж энэ сургууль цэцэрлэгийн хоол үйлдвэрлэх гэсэн юм мэрэгжлийн чиглэл рүү илүү хөгжүүлээсэ гэж бол хүсэж байна. За тэгээ энэний үр дүн бол зайшгүй бид нар сайхан үр дүн ирнэ гэдэг нь бол тодорхой байхаа гэж миний бодож байна. За бид нар нэгэн тавны ард нэг тэг байвал 10 гэж уншчихдаг. 2 тэг байвал 100 гэж уншчихдаг. 6 тэг байвал сая гэж дүнчүүр жива гэж уншиж чадна тийм ээ. Тэгтэл нэгэн тагын арилгачаар баахан олон тэг болоод хэдийн таг гэж уншиж чадахгүй болчихдээ. Яг тэрнтэй адилхан хүний эрхэм нандин амьдрахын шаардлагатай олон хүчин зүйл үүдэг үнтэй зүйлс үүдэг тедрэг жагсаагаад их орон хайр сэтгэл гэр бүл гэд ингээд жагсаагаад бас гар тогтмол гэх мэт ингээд жагсаагаад хамгийн үнтэй хувь хүний хувьд эрүүл мэнд гэдэг нэгдүгээр чичгддэг. Тэр эрүүл мэнд гэдэг юмыг арилгах юм бол нөгөө олон альбан тушаал мөнгө гэр бүл юу ч байгаад бидэнд нэмэрхгүй. Тэгэхээр ийм чухал зүйл л бидний амьдралын гол үнэт зүйл аа. Тэгэ тэрийг л бид нөхөжүүлэхин тулд эрүүл байхын тулд амьдраа амьдрал тэмцлийнхээ өөрийнхөө зорилго болгооч ээ гэд яриад байгаа юм л да. Тэгэ манай нийгэм эрүүл мэндийн үндсэд юу хэд юм бэ гэхээр тэр ихэнх хүн амын ихэнх хувийг эзэлдэг ногоон бүлэгт багтдаг эрүүл хүмүүсийн тоог оршуулж тэр ягаан буюу эрсдэлтэй бүлэг рүү алдахгүй байх улмаар тэр улаан буюу одоо өвчтэй бүлэг рүү аваачиж насралтыг өсөхгүй байхын тулд одоо ажиллаж тангалт судалгаа чиглэл эрүүл мэндийг дэмжих насан туршийн боловсрол олгох хамтлагын нүүрслэх ийм мэтийн чиглэлийн үйл ажиллагаануудыг хийж идэх юм л та. Тэгээ өнөөдөр бид энэ эрүүл Монгол хөтөлбөрөөр баяа өнгөрчүүдээс юу хүсэж байгаа юм бэ гэхээр их амархан зүйлийг хүсэж байгаа юм. Та бүхэн ингээд нэгдүгээр тарахад эрүүл мэнд гэдэг эрүүл согтуур мэддэхгүй гэдэг одоо бид нар эрүүлийн эсрэг согтуу. Тэгэл нөө архив хэрэглээ багсгаач ээ. Арх 10 насыг тамиг 5 насыг хороодог гэд Монголчууд ярьдаг. Тамигныхаа хэрэглээ басгаач ээ. Жирэмс хүнсний ногоогоо идэч ээ. Хөдөлгөөнтэй байгаач ээ гэдэг зүйлийг л одоо энэ эрүүл Монголын хөдөлгөөний үр дүнд нэгж байгаа маа. Одоо бид нар өөрийнхөө төлөө энэ бүхний үр дүнд хэн хожих юм бэ? Юусо баян хонгорчууд буюу хонгор нутгийн хүмүүс хожих юм байна. Хонгор нутгийн хүмүүс өөрсөндөө өнтөнөөс хөрөнгө оруулалт хийгээд тэр нөгөө нэг бичигддэг хүний эрхэм нандин зүйлийн нэгдүгээр бичигддэг тэр зүйлийг би болгооч ээ өнөөдрөөс тэр рүүгээ тэмцээч ээ чанартай амьдралыг би болгооч ээ 82 насыг 2050 он гэхэд ундаж насаа болгооч ээ гэд энэ бүх боломжийг Турцскаас тань бүхэнд одоо өнөөдөр энэ бүтэн бүрэлдэхүүнээрээ яриад сурталчлаад энийх ашигтай зүйл шүү ямар нэгэн хөрөнгө оруулалт хийх шаардлагагүй маа хувь хүний үйл ажиллагаанаас хамаартай маа гэдэг сурталчлаад байгаа юм л да. Ерөн засгийн газрын бодлого бол хүн төвтэй тэгээд дээрэс нь эрүүл эко орчинтой тэгээд зөв шийдэлтэй байжж засаглалын бодлого явагдана гэдгийг бол бид нарт 2050 доторт нь хөдөлгөрч цааж байна. Тэгээд 2050 он хүртэлх хөгжлийн бодлогоодтай зааж өгч байгаа. Тэгэхээр энэ өнөөдрөөс эхлүүлээд баян өнгөрчүүд маань энэ эрүүл амьдрахын ач холбогдлыг өөрөө өөртөө би хөрөнгө оруулж байгаа маа банкнд хуримтлал үүсгэж байгаа маа гэдэгтэйг яг адилхан ирээдүйн амьдралынхаа баталгааг бий болгож байгаа маа гэдэг дээр ухамсар чиг үйлээ хамт улаад ажиллах юм бол одоо энэ баян эрүүл баян хонгор хөтөлбөр амжилттай болоод жилийн дараа 2 жилийн дараа бүгдээрээ улс орн даяар бусад газруудад Монгол улс даяараа жишг хот аймаг болсон ийм одоо асуудлыг шийдсэн сууж явах хаа гэж найдаж та бүхэндээ баян хонгорчуудтай энэ их үстэй одоо амжилт болохыг хүсэж байна. За тэгэхээр өнөөдөр одоо баян хонгор аймагт Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилгаар ирүүл монгол хүн одоо хөдөлгөөмөр өрнөд өвж юм. За энэнд бол одоо сэтгц зэрүүл мэндийн усны төвийн зүгээс бол их одоо баяр талархалтай хүлээж авч байгаа. За сэтгц зэрүүл мэнд гэсэн одоо үндсэн гурван ойлголт явдаг. За эрүүл сэтгэц, эмгэг сэтгэц, за эрүүл эмгийн одоо завсарт байгаа байдал юу гэсэн тодорхой асуулт гэсэн гурван том ойлголт багтдаг. Тэгэхээр эрүүл сэтгэц гэдэг бол сэтгц зэрүүл мэндэ хамгаалах, дэмжих, эрүүл байдлаа хадгалах энэ одоо ойлголт багтдаг бол эмгэгт байдал гэдэгтэр бол аливжээ өвчтэй болчихсон энэ нөхцөл байдал орж явдаг байгаа. Тэгэхээр өнөөдрийн одоо энэ нийгэмд Монгол улсад маань эрүүл эмгийн завсарт байгаа тулгымсан асуудал бол нийт хүн амын 20-25% эзэлдэг бөгөөд за эерэг зөв аргаар зохистой шийдвэрлэж чадах юм бол эрүүл сэтгэц рүү ордог. Зохисгүй буруу аргаар шийдвэрлэх юм бол эмгэгт байдал руу ордог ийм одоо завсрын үе байгаа. Тэгэхээр энэний одоо гол одоо төлөөлөлд нэгж одоо юу гэдгийг зөвхөлж байгаа илэрлэл нь бол өнөөдөр энэ архиталтын асуудал байгаа. За тэгээд
А яг энэ одоо өдрлөг энэ хөдөлгөөний хүрээнд бол бид нар яг архины хэрэглээг одоо ямар төвшөнд байгаа вэ гэдгийг нь юуны өмнө бол тогтоох нь чухал байдаг юм Баян-Онгор аймагт. За тэгэхээр энийгээ тогтоосныхаа дараа за яг одоо тэр хэрэглээнд нь тохирсон зөвлөгөө өгөх нь бол өөрөө чухал асуудал байгаа. За тэгээд энүүгээр одоо дамжуулаад бид бүхэн ямар ч бас ихний ээлжийн сүр судлаагаа хийчихье. За дараагийн ээлжинд нь одоо үнэлгээгээ явуулчихъя. За тэгээд зөвлөгөөгөө бол өхөн чухал юм а гэсэн ийм одоо таатар улс төцөр үндэсний үндэсний төвийн зүгээс бол оролцоод явж байгаа маа. За Баян онгорчуудад одоо архины асуудлаа шийдэж байгаа олон сайн туршлагууд бол байгаа. За цаашдаа бол бас энийг улам сайн өргөжүүлээд хөгжүүлээд явах нь бол аюу чухал байгаа. А ер нь бол яг энэ архитлын асуудлыг шийдэхэд бол иргэн таны оролцоо бол одоо хамгийн чухал юм а гэдгийг бас хэлхийг хүсэж байгаа. А та өөрөө одоо би архины хэрэглээгээ одоо зогсоож чадна, болж чадна гэхэд бол архинаас бол бүрэн гарах боломжтой гэдэг юм а. Тийм учраас энд бол таны оролцоо хэрэгтэй бөгөөд а танд бас тодорхой хэмжээний мэдлэг мэдээлэл за энэ зүйлийг бол бас өхөн болов чухал асуудал гэж хэлхийг хүсэж байна. За юуны өмнө Эрүүл Монгол үндэсний хөтөлбөрийн одоо үйл ажиллагаа Баян Онгор аймагаас эхлэж байгаад миний би баяртай байна. За тэгээд манай энэ жаргалтай амьдрал төвийн үйл ажиллагаа Эрүүл Монгол хүн үндэсний хөтөлбөртэй хэрхэн яаж холбогдож байгаа вэ гэдэг талаар би юм товчхон мэдээлэл өгье. Эрүүл гэдэг үгний яг эсрэг утга нь эмгэг, өвчин. За тэгээд өвчнийг бол одоо биеийн болон сэтгэлийн гэдэг хоёр ангилчиж байгаа. За тэгэхээр бид нэр одоо биеийн эмгэгүүдээр бол маш сайн анхаарч байгаа. 3 дугаар шатлалын тусламж үйлчлэгийг орон нутагт нэвтрүүлж байгаа жишээ нь гэхэд одоо дурангийн мэдээллийг орон нутагт хийж эхэлж байна тийм. За гэтэл бид нар сэтгцэн эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг 3 дугаар шатлалд үзүүлж байгаа. Тусламж үйлчлэгийг орон нутагт бас хараахан нэвтрүүлж чадахгүй байгаа. А тэр асуудлаа шийдвэрлүүлсэн л аймаг байна. За цаашид зөвхөн одоо өнгөцгөө харах юм бол бид нэр архины асуудал гэж хараад байгаа боловч 3 дугаар шатлалын тусламж сэтгцэн эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг орон нутагт нэвтрүүлэх нь бол одоо том бодлого. Тэгэхээр манай одоо төв бол эхний удаад бол архинд дондох эмгийн тусламж үйлчлэгийг нэвтрүүлээ. За дараагийн удаад бол одоо энэ неврозийн тусламж үйлчлэгийг нэвтрүүлээ. Ингээд цаашаага сэтгцэн эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг орон нутагт шатлал ахиулъя. За мөн дээрэс нь сумын эрүүл мэндийн төвүүд дээр л анхан шатны тусламж үйлчлэг бас тодорхой хэмжээгээр орхигдоод байдаг. Тэгэхээр яг энэ хүн амын дунд зонглон тохиолдоод байгаа эн сэтгцийн эмгүүдэд үзүүлэх анхны анхны тусламж үйлчлэгийг өргөжүүлэх за мөн нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчлэгээр дамжуулж урьдчилан сэргийлэх гэсэн одоо бодлогоодаараа бол Эрүүл Монгол хүн хөтөлбөртөө бол нэг талбагдчих байна. За тэгээд та бүхэндээ баярлалаа. За Эрүүл Монгол хүн үндэсний хөтөлгөө Баян Онгор аймагт амжилттай ингээд 3 өдрийн турш хэрэгжиж байна. Энэ хугацаанд бид бүхний одоо хийх гэж зорьсон гол зүйлүүд маань бодит үр дүн өгөөж өгөх үүс тийм зүйлүүд дээр онцгой анхаарал ажиллая гэдэг ийм зорилготойгоор ирсэн. Тэгээд тийм ч учраас одоо бас яг энэ эрүүл мэнд рүү чиглэсэн, нийгмийн эрүүл мэнд рүү чиглэсэн, сэтгцийн эрүүл мэнд арх тамгийн дондох энэ эмгийн тал руу чиглэсэн одоо нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв за мөн хоол зүйн ухааны профессор ингээд яг мэрэгжлийн улсуудтай бид бүхэн өнөөдөр ингэж баг болж ирж ингэж ажиллаж байгаа. Үүний үр дүн маань одоо ингээд цаашдаа өгөн хугацаанд ингээд гараад ингээд явна гэдэгт итгэлтэй байна. Одоо хамгийн гол нь бид бүхэн одоо зөвхөн нэг удаа ирээд ингээд ажиллаад нэг удаагийн хөдөлгөөн компанид ажил болгоод өнгөрөх биш. Энэ маань урт хугацаанд доктортой энэ бодлогыг бид нэр явуулж ийж үүнийхээ үр дүн 5 жил 10 жилийн дараагаар бид нэр хэдэн хувийн ямар үр дүн авах вэ гэдгээ бид нэр тодорхой бодлого боловсруулж ажиллах хэрэгтэй. Бид нэр одоо эхний удаагийн энэ одоо хөдөлгөөний арга хэмжээгээр бол аймгийн хэмжээнд сумуудын төвшөнд одоо эрүүл мэндийн байдал ямар байгаа, архин дондох юм ямар байгаа гэдэг энэ суур судалгаануудыг авч ийж цаашдаа бид нэр яг ямар бодлогуудыг явуулж байж энэ ард иргэдэг эрүүлжүүлэх юм бэ? Архинд дондох юмгээс бид нэр салах юм бэ? Архинд дондох юм гүнзгий
бий болох юм бэ гэдэг нь бодлого байна. Шинжлэх ухаанч энэ бодлогыг бид нэр гаргаж ирж байгаа бид нар богино хугацаанд өндөр үр дүн авч ард зэрэгтэй ирүүлжүүлэх нэрүүл үеийг бий болгох боломж үүднэ гэж ингэж харж байгаа юм. Монгол хүн ирүүл үйжиж одоо ирүүл хүн Монгол улсыг хөгжүүлэх нь тодорхой юм аа. Тэгэхээр одоо ард зэрэгтэй ирүүлжүүлэх ялангуяа Баян-Онгор аймгийнхан маань энэ удаагийн үйл ажиллагаагаар маш олон зүйлүүд дээр хамтарч ажиллаад цаашдаа хэрхэн яаж энийг бид нар хамтарч ажиллах вэ гэдэг тал дээр бас ер хэмжээний ойлголтууд авч ингэж сайхан хамтарч ажиллаж байгаа төлөв баяртай байна. Ингээд манай Баян-Онгор бүтгийнхэн маань одоо төрийн байгууллага ард иргэд маань үнэхээр итгэвчтэй сайхан хамрагдаж энэ удаагийн үйл ажиллагаанд оролцлоо. Тэгээд Хонгор нутгийнхаа нийт ард иргэдэд орон нутгийн удирдлагуудад бас ирүүлэх сайн сайхан бүхнийг хүсэж байна.